За, мундаг болсон байж. Одоо ингээд энэ янзаараа тэмцээнд орох юм бол мундаг болох юм. За, баяр хүргэе, багш нь. Анх ямар хүүхэд орж ирсэн санаж байгаа үстэй. Бандгар бондгор бондгор хацартай. Сайн байна уу? Сайн байна уу, багшаа. Би түрүүн тантай утсаар ярьсан хүн байна. За. Охиноо харин танай дугуйланд оруулах санаатай. За, яасан хөөрхөн охин бэ? За, манай бүжгийн дугуйланд орохын тулд эхлээд багш нь шалгаж авдаг байгаа. Манай охин бандгар болохоор жоохон ичимхий, тэг ер нь жоохон хаалттай. Тэгээ та нэг тэрэн дээр нь жоохон туслаад өгөөрэй, багшаа. Хүүхдийн хөдөлгөөн дутагдана гэдэг бол маш хүнд асуудал аа. Тэгээд энэ болохоор хүүхэд байнга хөдөлгөөнтэй байна гэдэг нь чихрийн шижин өвчин, цусны даралт, дотор өөхлөлт гэх мэт аягүй тийм хүнд өвчнөөс сэргийлнэ. Тэгээд та хоёр яг зөв газараа ирсэн байна. За, бүгдээрээ сайн байна. За, Тулмаа, гэртээ сайн давтан шүү, за. За. За, хүүхдүүдээ, Тулмаа эгчдээ тэмцээнд нь амжилт хүсээд бүгдээрээ нэг алгаа ташъя.